Сайн байцгаана уу? За, биологийн багш нарт хэрэг болох үйц хүний биеийн одоо анатом бүтцийг харуулсан юм. 3D орган анатоми гэж програм байдаг. За, энийг багш нар маань хичээл сургалтынхаа явцад үзүүлэн хэлбэрээр, цахим хэлбэрээр хүүхдүүдэд харуулах нь бол их тохиромжтой юм байна гэж би үзсэн. За, би өөрөө бол мэргэжлийн ийм биологийн багш биш учраас зарим нэг одоо үг хэллэг тал дээр алдчихж магадгүй. За, ингээд ерөнхий рүү оръё. За, би та бүхэнд програмыг татаж авах линкийг явуулчихна. За, энэ линкээр татаж авсан програмаар иймэрхүү байдалд харагдах ёстой. 3D орган анатоми. За, энийг задлах хэрэгтэй, extract file гэдэг. За, тэгэнгүүтээ одоо урьдчилаад нэг фолдер үүсгэсэн байх хэрэгтэй. За, би бол install дотроо анатоми гэдэг юм фолдер үүсгэчлээ. За, ингээд архивлсан файл маань ингээд задарсан байна. За, энэ дундаас 3D орган анатоми exe гэсэн файлыг ажиллуулах ёстой. За, ингээд ийм цонх нэгдэнэ. За, компьютерийн хүчин чадлаас талаад бас одоонд хүргэн янз бүр унших байх. Өөрөөр програм маань бас нэлээд их хэмжээтэй. За, ойролцоогоор 800-900 орчим мегабайт хэмжээтэй байдаг. За, ингээд програм маань нэгдлээ. За, ингээд хүний одоо бүтэн хэсэг харуулсан гэх юм уу те. За, энэ болгоныхаа scroll товчоор ингээд нааш цаашаа бүүлгэж болно. Баруун талын товчоор дараад хөдлөхөөр зүүн талын товчоор дараа хөдлөхөөр ингээд эргүүлж тойруулж янз бүрийн байдлаар хөдлөх боломжтой. Баруун талын товчоор дараад хажуу тийш нь хөдлөх боломжтой шүү. За, ингээд энэ зүүн талын хэсэгт байгаа topographic гэдэг хэсгээр дарахаар ингээд хүний биеийн ерөнхий одоо бүтцүүд гэх юм уу да. За, би мэргэжлийн хүн биш учраас бас. За, энэ heat and neck гэхээр одоо жишээлбэл толгой хэсэг тийм үү? Толгой үзүүний хэсэг. За, ингээд энэ дээр ингээд дарахаар. За, одоо жишээлбэл энэ ясны хэсэг дээр дарахаар байхгүй болчихжээ. За, дарангууд гарч ирж байна. Хэдүүлээ энэ бусад ясны хэсгүүдийг байхгүй болгочихъя. За, ингээд те. Ганцхан одоо толгой хэсгийг үлдээч те. За, тэгээд энэ толгой хэсгээ хэдүүлээ томруулаад харъя. За, ингээд эргүүлж тойруулж харуулах боломжтой те. За, энэ дээр одоо жишээлбэл холбогч хэдүүд мөгөөрсөх юм одоо юм. За, энэ хамрын мөгөөс харагдчих нэмэгдлээ. За, ингээд булчин хэсгийг нэмэнгүүд одоо толгойнор байдаг булчингийн хэсгүүд харагдчих байна. За, энэ артерийн судас те. Венийн судас. За, одоо энэ ялгсан судас гэмээр юм уу те. Энэ дээр дарангууд за одоо мэдрэлийн эсүүд явах шүү байна. За, энэ амьсгалын эрхтэн. За, ингээд бусад хэсгүүдийг ингээд харуулах юм боломжтой. За, ингээд гадна талын арьсан хэсэг харагдаж байна. За, эсвэл одоо хэдүүлээ булчин хэсгийг авч хаяад те. Зөвхөн за одоо мөгөр сэдийг авч хаяад артер, вен, судасыг авч хаяад зөвхөн тархины хэсгийг харуулъя гэх юм бол те. Ийм байна. Одоо мэдрэлийн эрхтэн тогтолцоо гэмээр юм уу? За, энийг бол ингээд маш тодруулаад, ойртуулаад ингээд харах юм боломжтой эргүүлж тойруулаад. За, ялангуяа одоо ангаахын чиглэлээр яаш өгөх гэж байгаа юм хүмүүс бол бас зүгээр юм биеийн бүтцийг наривчилж харуулах юм бол ийм хэтэх үзүүлэнгийн програм байгаа. За, энэ дээр бол эрэгтэй хүн харагдаж байна. За, энэ дээр жишээлбэл gender гэдэг энэ зүүн талд байгаа. Энийг дарах юм бол хүүсийн хувьд солигдонтэй. За, одоо нөгөө topographic дээрээ дарж байгаа баруун гар. За, гидсний хэсэг гэх юм уу те. За, энэ зүүн талын хэсэг, зээжний хэсэг. Зүүн гарын хэсгийг одоо ингээд бас
харуулж болж байна. За зөвхөн болж байна ингээд. Мэдлэнгээр одоо бүх эрхтнүүдийг одоо амьсгалын эрхтэн систем тий мэдрэлийн тогтолцоогч тус тусных харуулах боломжтой учраас энэ хайтайхан. За ингээд зүүн талын хэсэгт регионал гэдэг. За энэ одоо нэг ишээ зүгчээ. За бүтэн арга ясаараа баах уу зөвхөн толгой хэсэг, гавлын хэсэг скал тий гавлын хэсэг байх уу гэдэг. Одоо энэ дээр жишээлбэл ингээд болоод харуулах боломж байна. Регионал дээр. За одоо жишээлбэл шүдний бүтцгээ, шүд эрүүрний бүтцгээ гэх юм бол ингээд харж болж байна. Идэвхжүүлж байгаа жишээлбэл одоо delete дараад арилгачиж болно тий. Гих мэтлэнгээр одоо яг аль хэсгийн нөгөө ясны бүтцийг судалж хүүхдүүдтэй жишээлбэл үзүүлэх вэ гэдэг ч юм уу тий. Одоо нурууны хэсэг баг шүү байна. За эдрийг бас ингээд сонгож байгаа delete хийгээд харчиж болж байна. За регионал хэсэг бол юм байна. За одоо хөлийн урууны хэсэгтэй хөлийн одоо сарууны хэсэг ч гэдэг. За ингээд эргүүлж харуулаад харах хэрэгтэй. Шууд энийг скриншот хийж аваад үзүүлэн болгоо дээр нь Монгол тайлбар тавиад үзүүлэн болгох боломжтой. За регионал хэсэг юм байлаа. За actions хэсэг дээр бол одоо хөдөлгөөн одоо нүуй мөчний хөдөлгөөн яаж явдаг вэ ч гэдэг юм да. За нуруу жишээлбэл ийм байдлаар хөдөлдөг юм байна. Одоо хажуу дэшээ тий. За одоо жишээлбэл гарын одоо сарууны хөдөлгөөн гэх юм бол ийм байдлаар хөдөлдөг юм байна. Ч гэдэг юм уу. За энэ бол энэ ясны хөдөлгөөн хэсгийг харуулж байна. За энэ гендер хэсгийг бол хэлсэн. Юу байдаг? Эрэгтэй эмэгтэй гэдэг юу байх боломжтой. За энэ доотлын хэсэгт бол drop буюу одоо дээр нь хэдүүлээ юм зурж болно. Ингээд маусаараа дарангууд арилжна. За тэгээ скриншот хийж болно. Энд скриншот гэдэг өөрөө бүр зориултын цэс байж байгаа ч гэдэг. За энэгээр ингээд ашиглаад скриншот хийгээд өөрсдөө хичээлэн дээр үзүүлэн болгоод хичээл дээр үзүүлэн болгоод ашиглах. Ийм боломжтой байгаад байгаа. Скриншот хийгээд хийнгүүт хаана хадгалах вэ гэдэг ингээд замын зааж өгөх шаардлагатай болж байна тий. Save picture дотор хадгалах уу. За жишээлбэл энэ дээр нэрийг нэг хадгалах. Ийм боломжтой байгаа. Энэ ер нь хүүхдүүд бас яг бодит үзүүлэн болж чадах байц. Тэ? Ийм одоо үзүүлэнгийн програм байдаг юм байна. За магадгүй та бүхний хичээлд бас ашигладаг. За хэдүүлээ ганцхан зүрхэн хэсгийг аваад үзье л дээ. Бусдыг ажиллаж байгаа тий. Цэнхэр байгаа хэсэг бол нүдэнд ил харагдаж байгаа хэсэг гэж ойлгоорой. Дээдлийн хэсэг бол бүгдийн бас ингэ. За хар байгаа хэсэг нь бол харагдахгүй байгаа хэсэг гэж ойлгож болно. Одоо эндээс бол хэдүүлээ ганцхан зүрхийг үлдээчихье. За зэндэрч одоо энэ дэлгэчээд байгаа юм байна. Энэ дэлгэчээд байгаа юм байна. Энд нэг арьстай хэсэг л үлдчихэд байна да. Энэ юм байна. За одоо энэ дан ганц зүрхийг ингээд харж болж тээ. За зүрхэн дээр нь одоо жишээлбэл нэг судаснуудаа байрлуулъя. Артерийн судас, вений судаснуудыг харуулж байна. Ингээд ойртолоод харах боломжтой. Одоо дээш доош хідэн градусаар ч хамаагүй эргүүлээд ойртуулад. За одоо жишээлбэл артерийн судас одоо зүрхтэй ингэж холбогдож ажилладаг ч гэдэг юм. За дараа нь венийн судас ингэдэг ч гэдэг
гэх юм уу те. Одоо миний биологийн мэдлэг бол маргахан. Гэхдээ одоо яг энэ програм дээр ажиллаад бол би вений судас гэдэг нь бол ямар ч байсан зүрхнээс юм хоёр суугаар орж ирдэгчлөө гард ирдэгчлөө нэг юм болд юм байна. За артерийн судас бол энд нэг том юм сууг байна. Энд дахиад хоёр сууг байна. Энд дахиад хоёр сууг байна. Ингээд нүчсэн 5 хэсгээр бол зүрхтэй ингэж холбогддог юм байна гэдэг юм. Иймэрхүү маягаар бид нар хүүхдүүдэд тодорхой хэмжээний мэдлэгийг илүү тодорхой бодиттой жишээн дээр тайлбарлах боломжтой. Ялангуяа тэрийн болон одоо биднэрт салгаад ингээд харуулад байдаг үзүүлэн бол байхгүй, бүх сургуулийн биологийн лабораторид байхгүй учраас энийг одоо биологийн багш нар компьютер дээр татсуулгаад за одоо эдгээр ингэж үүдэг биологийн хичээлээ одоо хүний биеийн бүтэц үзэж байгаа боловсруулах хэрэгтэй ч гэдэг юм. Тиймэрхүү хичээл дээр бол энийг ингээд задлаад ашиглах дүүрэн боломжтой байдаг юм байна. Та бүхэнд хүргэж байгаамаа ингээд та бүхэн маань програмаа ашиглаад хичээлээ амжилттай явуулна гэдэгт найдаж байна. Амжилт хүсье. Баяртай.